За юу яцгаана. За өнөөдөр хэдүүлээ. Хэд хэдэн гоё шинэ трейлерүүд үзнэ. За мэдээж гол нь Spider-Man-ы шинэ трейлер гарсан байгаа. За тэгээд Spider-Man-ы үзэн. За үргэлжлүүлээд нэлээд хэдэн сонирхолтой трейлерүүд байгаа. За энэ донд юу бол байхгүй. X-Men 97-гийн season 2-ын трейлер. За тэгээ өөр ганц нэг цувралуудын шинэ season-уудын трейлерүүд бол байхгүй. Үзээгүй цувралуудынхаа шинэ season-уудын трейлерыг бол үзэхгүй байгаа шүү. Тэрийг хүмүүс асууж байсан. За тэгээ хэдүүлээ. Трейлер л үгээ. Орцгоё. Эхлээ ямар ч байсан Spider-Man трейлер үзчих. Би бол үзээгүй байгаа. Яг бичлэгэндээ зориулаад юу яагаад. Өө shit. Бичлэгэндээ зориулаад хадгалаад үзээгүй байгаад байсан. За. Let's go. What is happening to me? Did you miss me, Spidey? Мана Майкл Мандо. Начо. Нөгөө Беркосол үдцэж одоо Начо гой дөр байгаад байгаа штэ. Беркосол үдцэж чинь. За нэг сайхан бүтэн үзчихье. Тэгээд хэдүүлээ яриа. Spidey! I'm losing my mind. I am totally out of control. I gotta fix whatever this is right now. Final semester MIT. Dad, who do you think is actually watching these? Maybe someone. Okay, well, bye, someone. What the? Dr. Bennett, you found a way to suppress mutating DNA, right? If you see me with this stuff, run. So could you get rid of the bad aspects but keep the good? How would you decide what parts of nature are good or bad? Well, sorry about that. You're not one of my students, are you? It appears we're faced with a threat we can't control. One we can't even see. You're the only one who's immune to it. You're the only one who can sense it. What do you think they're looking for? Oh, see, you stumbled across my board. I'm not one of those weirdos, I swear. He's a little weird. I'm MJ. You two don't know each other? Yo, Spider-Man, you okay? Did you get rid of that monster inside you? Think I might go see how MJ's doing. Ooh. You're not gonna get away with this. But he might. Jean Grey. Oh shit. I didn't know you could get that big. Oh damn. But you're in danger. You just have to trust me. Fine. This whole thing can get really scary. Who the hell is that? Who the hell are you? Frank, please. I don't have anywhere else to go. Are the people who love you just gonna let him go by himself? Love you because you're Damn. you. If you're gonna do something, you better do it now. Oh Frank. Never forget that. No matter how powerful you become. Ooh. I miss you, mate. Huh. All right, just give me a sec. Give me a sec. I'm not in high school anymore. Oh. Did you stretch? You a big stretcher? It's so good for you. You ready? Not in high school anymore. Гиснэс. Гиснэс 7 сарын 30-ны шөнө 31-р шилжих шөнө шөнийн тусгай үзэр хийгдэж байгаа шүү. Яг одоо албан ёсоор анх удаага зарлагдж байна. Өргөө нэг кинотеатрын 3 дугаар танхим лазер танхимд үзцгэнэ. Тэгээ цаанаас анханасаа Disney IMAX зориулж ууг нь форматтай зураг авалт хийсэн юм билээ. Гэхдээ юу Disney Sony те Columbia Pictures хамтарч юу яаж чадаагүй юм бэлээ. IMAX-ийн скринүүд авч чадаагүй юм бэлээ. Тэгээ 7 сарын 17-ноос Odyssey баг 2-3-7 хоног exclusive дэлхийд даяар IMAX дэлгэц бол авсан байгаа юм бэлээ. Тэгэхээр Spider-Man дэлхийн хаач IMAX-аар гарахгүй гэсэн үг. Гэхдээ том премиум том лазер танхимаар гарна. За тийм учраас хэдүүлээ юугаар үзнэ. Лазер танхимд юугаа бол Spidey-га үзнэ. Тэгээд тасбар захиалга яг одоо эхэлж байна. Тэгээд яг энэ бичлэг publish хийснээс 24 цагийн дараа буюу хагасны 26 сарын 20-ны 2 цаг хүртэл бол зөвхөн энэ бичлэгийг үзсэн хүмүүст юу байна? Exclusive ban link нь description хэсэг дээр байгаа. Тэгээд comment хэсэг дээр линк нь байгаа. Зөвхөн энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс л тэрийг одоо олж мэднэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээд юунаас эхлээд хагасны 2 цагаас эхлээд паблик зарлагдаад явна. Тэгэхээр та хэд маань
контент үзэж байгаад баярлалаа. Хамт байгаад баярлалаа. Та бүхэн маань төрөлөө судлаа сонгох боломжтой болж байна гэсэн хэрэг өгшүүл тийм ээ. Тийм. Тэгээд Spider-Man-ы өдрийг хийх жагаад баяртай байна. Мэдээж тасалбар болгоно merchandise гоё юмнууд дагалдаад ингээд явнаа. За трейлерыг нэг хэдүүлээ харъя тийм. Энэ Venom Venomтой холбоотой байж магадгүй Symbiote тийм Venom гэхээс илүү Symbiote-тэй холбоотой байж магадгүй гэж юм ярьж байгаа. Natural Web-тэй organic тийм organic Dr. Banner, you found Web-тэй болж байгаа. Banner-ыг энэ MCU-чтэй нэр хэдийн янзаар хувиргаж байна да тийм нэрээ. Энэ тэгэхээр нэг тийм гоё шинэ кино шиг мэдрэмж өгч байна. Яг MCU ч угаасаа л одоо нэг тийм ребут нь ч бишлээ нэг тийм яг нэг ингээд урт том үргэлжилж байгаа юм байхгүй. Гэхдээ бүр бүтэн ребут хийгээгүй. Гэхдээ нэг юм яг одоо үргэлжилж байгаагаар сүүлийн 2 3 жилээр MCU яг франчайз мөн үгүй л үгүй байгаа байхгүй. Тэ өмнөх шигэ болол биш байгаа. Гэхдээ энэ бол айгүй гоё шинэ эхлэл шиг харагдаж байна. Амар гоё байна. Айгүй гоё хайп үсгэж байна гэж бодож байна. Энэ бол надад бол айгүй таалагдлаа. Энэ жүжигчин чи хэн бэлээ нэр нь. Энэс айгүй гоё жүжигчин. Нэрийг марчаад харчаад. Тэгээ энэ бол Jean Grey яг та. Энэ Jean Grey хийж байгаа юм болох гээд байна. Frank бас зүгээр байгаа юм биш үү? Immune to it. Зүгээр байгаад You're байх the шиг one байна. who can sense it. Мөнгө айгүй айтаа харагдаад нэг үү? What do you think they're looking for? Ер нь зүгээр. Oh. Spider-Man could this Latino parkour prodigy be the worms? Carlos Rodriguez гэж юун дээр комик дээр юу байд юм бол хэдүүлээ харах уу? Carlos за Google дээр заяа. Энэ бол ямар нэг юу байгаа? Холбоос бол байж таарна. Эрэхтэй 18-аас 25 настай white үгүй юу гэнэ. Queen's accent те гэнэ. Known for character known танил юмнууд гэнэ. Анх 16 онд гарагдсан Civil War. Nice. За энэ Carlos Rodriguez гэж юу гэдэг юм бэ? Хэдүүлээ харлаа. Carlos Rodriguez Мексик хөлбөмбөгчин байна. Гэхдээ хамаагүй. Marvel дээр юу байдаг хараа. Earth 616-гийн member байдаг гэж байна. За комик 4 бол байд юм байна. Гэхдээ юу бол хамаагүй л юм шиг байна. Spider-Man-тай бол хамаагүй л юм шиг байна тий. За ямар ч байсан Earth 616 дээр 616 ч айл ертөнцийн юм бэ. Одоо ч бүр энэ миний мартч тээ. Нэг хэсэг бол ч амар мэдцэддэг лээс. Anyway, юу юм бэ? Carlos Rodriguez гэж 4 бол байд юм бэ. Ямар ч байсан. За тэр чи. Ой. За. Заавар хөрвүүлээ өөр юу вэ? Энэ трейлер дээр. За энэ бол сонирхолтой байлаа тий. Oh, see you. 5-7 хагас гэдэг чи юу юм бэ? Том хоолнд яг 5-7 хагас юм уу? Бид нар 5 фут 7.5 инч in centimeters. Метр 71 юм уу тий? Том хоолнд height 73. Том хоолнд метр 73. Өндрийн амар мэдсэн байна нэ. You stumbled Brooklyn Bridge яасан гэнэ? Бас нөгөө MCU-тэй өөр холбоотой юмнууд байж магадгүй гэж боддог. Энэ хар сүт бас баг шүү байна те. see you stumbled across my board. Энэ Homecoming-ийн сүт баг шүү дээ. Энэ арай үгүй байна. Арай үгүй. See you stumbled across my board. I'm not one of those weirdos, I swear. He's a little weird. I'm MJ. You two don't know each other? Yo, Spider-Man. You okay? You get rid of that monster inside you? Think I might go see how MJ's doing. Яа энэ яг Jean Grey л болох гэдэг юм да. Энэ Hawkeye бас гоё л да. But you're in danger. You just have to trust me. Fine. This whole thing can Go. Frank үзээгүй болол The Punisher One Last Kill гэдэг байгаа special presentation гэж гарч байгаа нэг англи юм да тий 50-60 минутын тэр бүр амар гоё л шүү. love you. Just gonna let him go by himself. Love you because Finally ийм ninja минжаануудаар Аз жүжигчд байвал бүр гоё тий. you're you. If you're gonna do something, you better do it now. Never forget that. No matter how powerful you become. I miss you, mate. Юун дээр Spider Noir үзсэн бол юу хий гэж утсан тэгээд чадахгүй удчлаа л да.
Spider-Man тэр нэг амар гоё юм гардаг байхгүй. With no power comes no responsibility. Тэр өстой гоёс. Huh. All right, just give me a sec. Give me a sec. I'm not in high school anymore. Oh. Did you stretch? You a big stretcher? It's so good for Сонголтоо you. сайн хийгээрэй. You ready? За тэгээд ticket description хэсэг дээр байгаа шүү. За дараагийнх нь. Дараагийн teaser трейлер юмнууд зөндөө юмнууд байгаа. За Pixar-ын шинэ анимашн байгаа. Gatto буюу More гэж байгаа те. Perro нохоо Gatto More гэж санаад байна шүү. Нөгөө юун дээр чинь the Puss in Boots дээр нөгөө хиний чи нөгөө нэг жижигхэн нохоо дөр байдаг шүү. Тэр чи Perrito гэдэг шүү те. Тэр чи зүгээр жижигхэн нохоо л гэсэн утгатай үг юм байлаа. За. Шинэ Pixar харъя. Оо, team дуу явж байна. Godfather. Please, Rocco, it wasn't me. Start yapping. Where is the tuna? You have the wrong cat. Tell the truth. The things are gonna get pretty ugly. I was saving that tuna. Nero, focus. Sorry. Oh, I want it. I would also like to do that. No. Ow. Sorry. Oh, I hate it. Grab it. Me. It's fine. Disney and Pixar's Gatto. Only in theaters, March 2027. За чи энийг уусаа үзнэ. Энэ хөөрхөн харагдаж байна. Анимашн стил нь надад амар таалагдлаа. Тэгээ илүү storyтэй трейлер гараад ирэхээр бас яах вэ гэдэг те. За санийх бол анимашн стил нь таалагд. За энэ яах нь харъя. Shrek 5. Үзэдаа. Let's go. Once upon a time, a hideous ogre and a delusional donkey embarked on a journey to the magical city of further away. Oh my God, it's happening. It's really happening. Do you know what that means? I need a makeover. Get my arms yoked and my back jacked, my abs added, maybe even tighten up my badonkadonk. No, definitely not. So what you're saying is Shrek and Donkey off on another... No, don't say it. Two stalwart friends. That's not what this is. Нэг л наадахгүй. On a whirlwind, Donkey. big city. Oh, I'm caked up like a friggin' bakery. Гэхдээ нэг л муу зов болол биш л байгаа юм л да. Анимашн стил нь бол хэвээрэл багш. Яг гоо Shrek Meg-ийг жоохон хөгшрүүлсэн л байна л да. Тэр нь яах вэ? Гэхдээ нэг тийм хоолой моолой синк хийгээгүй ч юм шигтэй нөгөө нэг зөрчсөн чи аман зөрчсөн гэдэг шиг зөрчсөн чи юм шиг нэг тийм сонин natural мэдрэмж өгөхгүй байгаа юм л да. Магадгүй Shrek зүгээр л дахиж хийгдэхсгүй байсан баг те. Wanna date a snowman? Nice. Speed up, Shrek. You really can't help yourself, can you? Hell to the no, I can't. Shrek and Donkey, two stalwart friends off on another whirlwind big city adventure. Oh, this is bad. Baby, come back. Раме өссөн шүү дээ. Энэ Gen-Z нөхдүүд донд ийм раме өстэй нөхдүүд айгу их харагдаад бай бүгдээрээ биш л галтаа раме өстэй нөхдүүд нэлээд их харагдаад байдаг. Энийг одоо тэгж л бодож хийсэн бах та тийм нөхрийн үсийг. Any kind of fool could see there was something in everything about you. Roxy! Donkey! Smash Mouth. Zendaya байгаа юм шүү дээ. Cool. Саний дуу нөгөө нэг Smash Mouth-гийн хамтлагийн дуу All Star гэдэг амар хөөрхөн дуу шүү дээ. Тэгээд дуучин нь Steve Harwell гэдэг дуучин сая 23 он нас орцсон харамсалтай. За. It's okay. Тэгээ яг хуу teaser юм чи дараа жилийн 100 байгаа юм байна шүү дээ. Тэгээд
жоохон дөхүүлээд бас юу ч гэсэн харъя да. Илүү storyтэй трейлер. Яг visual бол компьютер эффект угаасаа сайн болцсон болохоор яг цаг мөнгөний зөв зарцуулах юм бол угаасаа гоё л харагдаж байгаа юм л да. Одоо ингээ харахад л яалчлаггүй л Shrek Donkey те яг нэг тийм hook байхгүй нөх юм уу? Тэгээс санагдж байна та хэд. Яг ингээд эсвэл cultural одоо relevance гэдэг чинь те соёл pop соёлын үрээнд юм ач холбогдол нь ч гэх юм уу да нөлөөж ийн нь одоо яг одоодоо байхгүй болцсон эсвэл багассан юм болов. Түүнээс яг нөгөө классикууд нь байгаа л та мэдээж Shrek 1 бол all timer те зүгээр гэхдээ яг одоо энэ цагт одоо MCU гэдэг шиг те яг одоо энэ цагт Shrek гэхээр нэг юм жингүү байгаа юм шиг. Гэхдээ энэ teaser гоё байсан бол магадгүй буцаал teaser гэж болохоор те who knows. За эдэл animation одоо эхлээ үзчих. За энд Disney шинэ animation байлаа. Харъя. Whole life, I felt like there was something wrong with me. Why is she even here? I'm such an old child. Энэ нэг тийм яг хөө тэ сургуулиудад байдаг дунд насны ахлах насны хүүхдүүд дунд байдаг юм л да яалтчгүй дэлхийн хаанч л байдаг л баг л та. Жохоо үл. Тэгтээ бас яг visual кино зохиол юм талаас жоох өөлөг болцсон те манай гол дөрөв жоохон weird нөгөө ид нэг би тэгэл нэг юм ихтэй ч нэг юм Regina шиг эсвэл одоо хин шиг юм чад ирж дээрлэхэл те. Billy, you owe me a 10-page essay on why you're a pain in my butt. Do not make me call your mom. What in the... Энэтэй visual style майл нь ямар гоё юм бэ? Энэ animation нь тэгээд style нь амар гоё харагдаж байна. Одоо энэ ингээд юм ингэж мэгж байгаа. Nice. Энэ visual style нь амар таалагдаж байна. He's in the bathroom. It's not appropriate, but I'm coming in. Yeah. Expelled? I don't even know where we go from here. You are insane. Хин дуурсан юм бол нэг танил хороо. Энэ юу нэ штэ. Дэлгэцээ зөгцөл. Энэ бугуувчинд нь юу вэ штэ? Энэ нэг улаан чулуу штэ. Энэ нь паверыг хязгаарлаад байгаа юм ба штэ. Энэ эффект нь ямар гоё юм бэ тээ. Billy! We've been waiting for you. ертөнцөө яваад өглөө. Bless you. Thanks. Oh, do you have traits one might describe as strange or freakish or difficult? I refuse to answer that. That's a yes. Billy Doe. Welcome to Hex, the world of witches. За манай сая 9/4-3 порт юг хаалгыг олчлоо тий. Тэгээ Diagon Alley руу орж ийн одоо. Би нэ Harry Potter сонсож байгаа. Намаа сонсоод одоо Goblet of Fire дээр явж байгаа. Diagon Alley руу орж ирж байна. May your visit be magical. Close enough. Oh. Maybe there's nothing wrong with me at all. Саяны горыг харсч нөгөө Cuba and the Two Strings дээр гардаг ихэр хоёр байдаг штэ. Рүүнэ мараад ооролдог. Яа бодсон ч даа цагч. Cuba гэж гарч ирдэг. Бүр нэг шижиг хоёр байдаг штэ. Тэр шиг харагч. Яа бодсон ч дотор арзаачлаа. Тэр хоёр бүр үнэн заа те. Тэр шиг амар бол биш л байна л да. Maybe I'm meant for something more. Story талаасаа бол үнэхээр үлэг болцсон юм харагдаж байна. Гэхдээ animation стил нь маш гоё харагдаж байна. Тэгэхээр юу гэдэг animation стилд нь болоод театрт үзэхэд бол болох юм байна гэж бодлоо. За story-тэй айгүй үлэг болсон л юм харагдаж байна. Тэгэхээр Thanksgiving-ийн хизээ юм бэ? Энэ Америкт ядаргаатай шүү дээ. Thanksgiving
Юу movie вэ? 2026. Энэ одоо хизээ байдгийг. 11 сар. За 11 сард ийм кино гарах юм ба шүү. За хэдэн трейлерүүд байгаа хэдүүлээ үзнэ. За Hotspot гэ Focus Features дээр нэг киноны трейлер байгаа. Sci-fi кино гэсэн юу байх хэвээр. Номер Рапас гэж жүжигчин байх хэвээр. Миний айгу дуртай, хайртай хүндэлдэг гоё жүжигчин. Good morning. Detective Yan 623. Ямар хөө кино харъя? Start your day with me, the head. Ooh. Your assignment is as follows. Cool. You have been selected to conduct an investigation at the refugee center. Ooh, creepy. She's a demon. A demon, Johnny. Ooh, номер Рапас. Are you a cyber witch? You can call me a witch, but not cyber. Ooh. The system is not stable. You hacked me. You did this to yourself. Ooh. Энэ санаад татчих шүү. We can save each other. Whoa, what the fuck? Nice. Энэ киноны visuals таалагдж шүү. Cyberpunk-ийн юу нэг юм өөр гоё шинэлэг cyberpunk байна. Тэ яалчгүй cyberpunk төслөл мөртлөө нэг юм шинэлэг юм бэ шүү. My animal. Danger. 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 Overstimulation. Thank you for your attention to this matter. Have a nice day. Yummy. Nice. Нэг хаанаас чинь гинт нэг юм гоё кинонод гараад ирэх үнэн гоё байдаг те. Хаанаас чинь нэг гинт кино гарч ирэх гоё. Энийг хэдүүлээ үзчихье. Энийг би трейлерыг үзсэн. Гэхдээ та хэдтэй хуваалцсан. За яажаараа. Саяны энэ киноны уран бүтээлчд нь ямар хүн бэ? Агнешка Смажинска гинэ. Пош уран бүтээлч байгаа юм байна. Катовице найруулагч юм бишээ юмд орж исэн Criterion Lure гэж сонсч исэн кино байна. За өөр сонссон кино бол байх гэдэг. Lure энийг бол ялч сонсч исэн л кино л да. Гэтэ үзэж байгаагүй. За Posh найруулагчийн кино юм биш үү? Ку. Гол дүрдэн тэгээ Posh жүжигчин. Nice. Come on. Андрей Конопка гэж Posh жүжигчин. Киноны гол дүр Ку. Крикет зураг авалт авсан гэж шүү. Nice. Why not? Энэ бол гоё л харагдчихэв. Энэ стай айгуу сонирхолтой харагдсан. Та хэд үзтээ? Hey, no scooter in the house. Mom, let's go. Go wait in the car. Don't rush me. I'm not. I'm hiding. Вагнер Маура Грета Ли. It won't open. Оо. Энэ сте юу харагдчихлаа шүү. Та сэтгэлээ хуваалцаарай. I think we're trapped in here. We're sealed in. Оо. What the hell's going on? I don't know. But we are safe. We are in our home. Хүүхдээ хадууран. Oh my god. It's not just us. The whole world. Damn. ковидаас бас санаа мэдээж авсан байгаа тий. Орс санаа тий санаа нь суурилсан баг. We have each other. I saw someone outside today. What is something out there? It's keeping us trapped. Тогтоо устай бол байгаад байгаа юм байна тий. We do. We survive. This is going to end one day. Damn. 3 жил болцсон ба шин. Оо.
Зүгээр амьдрал нь энэ болцсон юм шүү дээ. 3 жил болсон байсан гэж яг эхлээ үзэхэд анзаараагүй юм шиг байна. Яг хугацаа өнгөрсөн анзаарсан та яг зөв хоногийнх нь тоог. Воо. Shit. Гэтэ энэ эвгүй те одоо ингээд ийм удаан хугацаад ийм байжснаа гинт онгоочонгууд буцаад тэр нь аймаар юм болчихж байгаа байхгүй те. Yeah. Энэ өста сонирхолтой харагдсан шүү. За манай Ренира House of the Dragon эргэж ирж байгаа шүү. 6 сарын 22-наас ирэх нэгтгээс эхлээд нэгд өдөр болгон их Night Plaza-гийн 5 давхар Trillion Lounge-д цуглаж үзэн шүү. Үн төлбөргөө та хэд масаа худалдаа авалт хийгээл гоё уух юм аваад хоолоо идэл гоё сетмэт гарч байгаа тэрийг аваад ингээл гоё үзэхэд болно. Тэгээд 7 хоног болгон шагналтай асуулт хариулт тэмцэнтэй айстай гоё болно шүү. Ирцгээгээрээ. Би бол одоо House of the Dragon-ыг бол тийшээ хүлээж байгаа. За энэ ч том юм байгаа. Энийг хэдэл араас нь харъя. Би бүр юу ч хараагүй байгаа. Энийг бүр харахаасаа ч яагаад юу гэдэг вүлээ. Мэдгүй яг зөв үг нь мэдгүй. Гэхдээ ямар ч байсан төр хойшлуулад ингээ бичлэгэн дээр анхаарай гэж бодоод байж байгаа. За энэ юу вэ хараад. Энэ юу байлаа? Япон цуврал байлуу да. Тийг санаад байгаа юм. 흉흉해. солонгос юм байна. 짙은 원한이 사방으로 뻗었어. солонгос sci-fi fantasy-гаар алж байна. 귀신에도 여러 종류가 있는데 원귀는 원한을 품고 죽은 사람의 혼이요. 난 귀의 세계로 들어가 귀신들을 fantasy юм уу? Би fantasy гэж ойлгосон мөн үү? Оо. Амар дэлхийн аварга баг дуусах төгсөж хаад юм байна. Одоо энэ дэлхийн аварга дуусны дараа л юм үзэхгүй бол наан шинэ юм үзэн гэж бас хэцүү байгаа шүү. 한 번 궁에 들어오면 죽어서야 나갈 수 있단 말이 있다. 궁은 그런 곳이다. 오. 죄를 지은 자는 Upside down 만화도 иржээ. 언젠간 벌을 받는 법. 지체할 시간이 없어. 넌 누구냐? Cool. Энэ нэг тийм тун давгүй байх потенциалтай гэхдээ мууч байж магадгүй тэгж бол харагдчих шүү. Тун давгүй байх потенциалтай гэхдээ мууч байж магадгүй. Нэг тиймэрхүү харагдчих байна. За энэ шинэ юу яасан бэлээ? 12 оны Avengers-ийн аяыг шинээр апплод хийсэн бэлээ. Одоо Avengers-ийн тэгээд маркетинг ер нь удахгүй эхлэх бах. Тэгээд юу яасан та хэд мэдж байгаа. Өргөө нэг кинотеатр өргөө 3 кинотеатр те одоо Шангрилад байсан салбар аль биесээр одоо хаагдахаар болж байгаа. Өргөө кинотеатр Шангрилагаас гарахаар болж байгаа. За тэгээд тэрнтэй холбоотойгоор бол одоо IMAX-т Шангрилагийн IMAX дээр шөнийн үзэр бол одоо ингээд цаашаа хийх мэх байгаа юм бол байхгүй гэсэн үг. За тэгээд өргөө нэгийн IMAX дээр бол Odyssey хийгднэ. Тэгээд Odyssey-ийн өргөө нэг кинотеатрын IMAX Laser IMAX танхимын захиалга бол одоо төрүүлээд нөгөө Шангрилагийн IMAX дээр авцсан байсан хүмүүс зориулаад одоо бол эхэлсэн явж байгаа. Тэгээд нэгд өдөр 2 цагаас хойш паблик болно. Тэгэхээр та бүхэн маань Odyssey-ийн тасбараа өргөө нэгийн Laser IMAX-ийн үзрээ бол авах боломжтой болно гэсэн цаг юу нь бол өдөр нь хിവэрээ 16-ны шөнө байгаа. За тэгээд энэтэй холбоотойс Avengers-тэй холбоотой ярихчихсан юм нь юу? 12 сард ер нь өргөө нэг дээр давхар үзэр шууд шөнө хийж магадгүй байна. Эхлээд Laser IMAX дээр Dune яваад тэгэнгүүтээ Dune-ийн араас юуны Avengers Secret War бол одоо Doomsday байгаа тий Doomsday явах бах гэсэн бодолтой байна. Гэхдээ тэрийг одоохондоо хараа эцлээг байна. Одоо Supergirl-ыг IMAX хаагдахаас өмнө юун дээр
Shangri-La IMAX дээр гарах нь үгүй үзэж чадах нь үгүй үзнэ гэж найдаал байж байна. Ямар ч Supergirl IMAX-аар бол үзнэ. Хорооллын ч байсан Shangri-La гэж байсан. За тэгээ энийг тэгж байгаа нэг сайхан сууж байгаа сонсъё доо. За энэ чи юу байлаа? Гой юмнуудын трейлерүүд байгаа. I can teach you things. I will give you all the tools. Josh Brolin мөн үү? Мөн байна. You can do whatever you want. Anything you want. Оо, гой шилжлээ шүү. When it matters. And you know what to do. Оо. Оо, хөлөм шүү. Энэтэй яг narrative нь яг юу болох гээд байна гэдэгөө сонирн байна тий. Оо. The fuck. Ooh, god damn. Okay. Whoa. Ой чин трейлер юм уу нэг хэсэг юм уу? Whoa, what the fuck? Whoa. What the fuck? Ой чи кино үзээд шүү дээ юу болоод байгаа юм бэ? Whoa, whoa, what the fuck? Ooh. What? Survivors survive. What? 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 Holy shit, ямар амар трейлер шээ. Damn. What? Динэс цаашаа. What? Тийм амар. Wow. Динэс цаашаа юм байгаа болол ингэж оруулсан л юм л да тий. Халимны хотооднаас гарах юм багтаа маа. What? Гэтэ саяны хэсэг ямар амар исэн бэ? Holy fuck. Ямар амар юу исэн бэ? Тэ хитэн фобia. Cause you had a bad day. Tell me one. Йоо, эдгээр нэр ямар амар тийзер байсан бэ ёо. Damn. Oh, wow. Амар тийзер байла. Хөөх. Тэг гол нь кинонд энэ мэдрэмж юмаа давхуу гэдэг ус сонин те. За энэ цоврал байх хэвээр би цоврлыг санаад байна. А тийм. Come on. Цоврлыг явчихсан. За. Trailer starts now. We're all friends here, Mickey. Put down the gun. Let's talk. I am telling you, we've got to let this guy go. You and I both know. I ain't got nothing except for you. Do you know the trouble you just caused us? We're Irish. We always got troubles. He just killed a made man. The Italians outnumber us about 100 to 1. They're gonna come after us with everything they got. За Ирландууд Irish нөхдүүд Италиудтай мафия нөхдүүдтэй алдсан дээ. Kids these days think they know everything. As good as that fire in the windstorm. Оо, Narcos-ийн хин оролцсон. Co-creators of Narcos. Huh. How's Jimmy? Oh, getting his trouble mostly. Andres Baiz байвал гоё байна найруулагч.
Ер нь 4 main хүн байдаг Narcos дээр. Яг 2 нь showrunner гэж явдаг. Гэхдээ ер нь бол яг үндсэн 4 хүн байдаг. Би Greg биш ээ. Greg Berlanti ч. Яг төрөлхийнх нэрийг марчаад. Гэхдээ ямар ч сан яг тэр 4 дундаа яг найруулагчаар ажилладаг нь Andres буюу Andy гэж очилдаг. Andy Baez гэх мундаг найруулагч байдаг. You worry too much. You worry too little. Go out there and give me something I can use. These guys, they kill people who ask too many questions. We have a bunch of savages working for us. We got this, and we got this. We gotta keep them in line. I got it. The guy's done a lot for you. He has your loyalty, right? You think he'd say the same for you? So what am I supposed to do? There go the saints themselves. You ladies give the Blessed Virgin a run for her money. Those Irish bastards threatening war. Нью-Йоркийн Ирланд юунод They will be held up. Irish Италиуд. This is suicide. I know. But what other choice do I have? We have to trust each other. But this is dangerous. And what you do isn't. We gotta send a message. Keep on it. Week to week үзэхэд агай гоё цорол байх юм шиг. Whoa. Keep up the good work, boys. Times change. But nobody is gonna forget that we Irish built this neighborhood. 7 сарын 10. За наадам дэлхийн аварга дараа нас Didn't I tell you? үзэх юм байна. Ха. Яг одоо листэнд оруулчаа тэгээ юм үздэггүй л дээ. Гэхдээ уулын сонирхол бол татчихлаа. Энэ Irish American Gang base юм биш үү? 1960-80-ад оны хооронд Basin Gang юм биш үү? J.K. Simmons зааж байгаа энэ цуурлын showrunner манар нөхдүүд нь хинүүс байна. Хариуцаж ажиллаж байгаа хүмүүс нь хинүүс байна вэ гэдэг сонирхолтой байна. Энэ дээр ороогүй байна те. Хинүүс ажилласан байна вэ? Chris Brancato, Michael Panis гэж 2 showrunner бол ямар ч юуны 2 бол Narcos-ийн 2 лав биш байна. Продюсер дунд нь л байгаа юм байна л да. Nice. Anyway. За. Өргөжлүүлцгээе. Ah, Cola, thanks for coming over. Carrie advises some of the most powerful families in Hong Kong. Bankers, lawyers, socialites, and Hong Kong royalty. The Hex. Someone's been looking into the past. We just need to find out who. Hong Kong-ийн баячилттай холбоотой юу? Трейлер. Everything here is a play. It's all just transactional. If you keep digging, they will discover you. I always like to swim with my food before catching it. It's more humane. We'll never belong in this world. We'll see. You never know who people are under the surface. Cool. Энэ бол өстой миний төрлийн юм биш. Сайн юу байвал яг сайн бүтээл байж чадвал энэ өстой яг миний төрлийн юм биш үү энэ бол. Голж үчин Jesse May Lee гэж жүжигч юм байна. Угаасаа Hong Kong production юм байна штэ. Көө. 7 сарын 6 сарын 17-нд гарсан юм уу те? Өкөө сайхан гарсан юм биш. 6 ангитай мини series юм байна л да. Сая гарсан юм байна. Nice. За энэ нэг юм гоё цуврал бол байгаа юм байна. 6 ангитай. Та ядэд хэрвээ мэддэггүй бол телевизийн цувралуудын нөгөө IMDb рейтингуудыг харахад зориулсан гоё 2 сайт санал болгоё. Би кино бол IMDb-гээс хардаг. Гэхдээ ер нь цувралын тодорхой хэмжээний чиглэл Metacritic тэгээд IMDb-гээс харахад бас ер нь дэжгүй чиглэл болчдөг гэж боддог. За энэ гэхдээ юу яагааг байна. Дөнгөж өчтөр орсон болохоор ангиудын рейтинг бол ороогүй л байгаа юм байна. За саяны 2 сайт суу заяа пауз хийж байгаад хараарай. За гейм юу Grand Theft Auto бол угаасаа өнөөдрийн 2 юм байгаа. 2 том юм байгаа. Нэг нь Spider-Man, нөгөөх нь Grand Theft Auto. Энийг гэхдээ одоо Spider-Man-д хүлээлттэй очсон бүр GTA бол би excited гаргаж чадаагүй барьсан байжсэн шүү. За нэг трейлер үзчихээ Spidey гинэ 90 орно, GTA 90 орно. Where are you? I'm in Paris. Энэ киноны трейлер. Angelina Jolie.
Vous êtes contente d'aller réaliser le film qui ouvrira notre Fashion Week? Action! Oui, je me sens très chanceuse. I know you're mad. What's up? It's more my option is better, but I'm okay to do yours. I was scouted on the streets in Nairobi. I'm a risk taker. And voila. So we're gonna run this way. Shadows following you. Аноки айтай төстэй харж байна. Өмнөд судаан гаралтай эмэгтэй гэж магадгүй. Hello? I've received your results. You'll have to see someone as soon as possible. But it's not serious, right? I mean, it's not a thing. It's not. There, you like it? What's going on? Nothing. Don't tell me nothing. You just woke up the set like that. I had an appointment I couldn't change. Il faut agir rapidement. Je vous explique, il va falloir que vous mettiez votre vie de côté un petit moment. Breast cancer юм шиг байна те. Амьдрал дээр Angelina Jolie бас breast cancer тусаад нэлээд хүнд хаглаан ороод recovery хийсэн. Тэгэхээр энэ бас нэлээд personal project байсан байна. I believe they're scared. Тийм юм шиг байна. It's funny you spend life preparing for all these things to happen. And then the thing you never saw coming. That's good. There it is. Can I kiss you? Yes, Now? if you want to. There's a chance I may die. Everybody's gonna die. Яа энэ сте Америкэн байж магадгүй харагдчих шүү. Трейлер гэдэг гэхдээ бас гоё шүү те. Зарим кинон дээр ямар ч трейлер мэлэр юм идэхгүй орохгүй байдаг ч гэсэн. Одоо энэ киног яг Angelina Jolie үнэхээр мундаг. Тэгээд энийг яг олж үзэж болохоос л байх л да. Гэхдээ энэ трейлерыг үзээд бүр ингээд үзэх хүсэл бүр ингээд тогшоож байгаа байхгүй те. Alice Winocour гэж найруулагчийн кино байна. Вау, энэ гэдэг ямар гоё хийсэн трейлер. Эсвэл зүгээр надад тэгэж амар emotional санагдв. 25 онд хаана гарсан юм? Торонто дээр гарсан юм биш үү? Өнгөрсөн жил Торонто дээр гарсан юм. Тэгээ одоо театруудаар нийлэх гээд байгаа юм биш үү? Гэхдээ арти дээр бол жоохон юутай л байгаа юм байна. Жоохон юу багтаа байгаа. Metacritic дээр 51-тэй нэр юу жоохон багтаа л юм. Хизээ үлээ нөгөө нэг бас нэг трейлер дээр амар хайптчаад тэгээд нөгөө үнэлгээг нөгөө нэг фестивал дээр нээсэн кино тэгээ үнэлгээ юм хаарсан чинь таарах хүн байгаа тий гэдэг те тэр шиг л юм болчихно. Яг гэхдээ Metacritic-ийн 50 гэдэг бол муу гэсэн үг. Rotten Tomato-гийн 60 те энэ бол муу кино гэсэн үг бол биш, зүгээр үнэхээр тийм супер мундаг кино биш гэсэн л чиглэл гэсэн үг. Гэхдээ хүн таалагдчих болно, маш сэтгэл хөдлөж болно, гоё драма байж болно шүү дээ, боллоо яг. Гэхдээ нөгөө талаас бас трейлер гэдэг эвгүй шүү гэдгийг бас харуулж те энэ кино магадгүй тийм амар сайн биш байх магадлалтай шүү дээ. Тэр юу-ээс харахад энэ ч бол 100% критикүүд эддэг гэсэн үг ш. Гэхдээ энэ ч бас нэлээд чиглэл болдог. Тэнгүүд одоо юу гэдэг бол трейлер гэдэг бол бас эвгүй гэдэг давхар харуулж байгаа. Тийм болж байгаа гэж бодчих. За. За энэ жил юу дүүмстэй ягаад дүүн бол амар зөв. Гэхдээ энэ жил дэлхийн аварга бол одоо эхэлцэн явж байгаа болохоор дэлхийн аварга яриад яг. Тэгээд номер 1 амар дэлхийн аваргаас гадна амар хүлээлттэй том юм болол GTA. Тэгээ би одоо стрим хийж эхлэх гээд байгаа. Дэлхийн аварга дуусны дараа 2 төрлийн стрим явна. Нэг нь бол баттай, нөгөө нь жоох бодно. Нэг нь юу гэхээр weekly мэдээлэл маяг стрим явах. Одоо манай RTP гээд подкаст байдгийг та хэд маань мэдхүүгүй. Тэгээ манай подкаст маань бол төр зогсоод жил хагас болцсон байгаа. Хизээ нэгэн цагт ирээдүйд эргэж ирнэ. Тэгээд подкаст хийдэг хот гоё юм нь юу байсан гэхээр кино урлаг, entertainment, pop соёлын хүрээнд юм мэдээлэл хуваалцаж явах. Тэрэн дээр анализ хийх, тэрэн дээр мэдээлэл хуваалцах, тэрэн дээр сэтгэлээ хуваалцах. За дээрэс нь одоо юу тийм маш юм гоё human, нийгмийн, political, social whatever тийм гоё сэдв гаргаж яриа болох. Энийг айгу санаж байгаа. Тэгээ хэдийгээр подкаст утгаар хийхгүй ч гэсэн юу болвол мэдээлэл юмнуудаа хуваалцаад явмаар байгаа учраас стрим болгож 7 хоног тогтсон өдөр тогтсон цагтыг стрим болгож явахаар бол бэлтэж байгаа шүү. Дэлхийн аварга гэхдээ дуусч ээж 8 сараас мэдээж явна. Тэрийг бол бэлтэж байгаа. Тэгээд нэг нь тэр нөгөөх нь болохоор хуваар муур юмнуудаа харж агаад юу яа гэж бодож байгаа.
тоглоомны стрим хийнэ гэж бодож байгаа. За тэгээд нэг хэсэг бол тоглолдог байсан шүү дээ хэдүүлээ тий тоглоом явж байсан. Тэгээ одоо тэрийг өргөжлүүлээд Last of Us масаа дуусгаад за тэгээ янз бүрийн тоглоомод тоглож байгаа. PlayStation дээр GTA 5 эхнээс нэг тоглож стрим хийж дуусгая гэж бодож байгаа. Тэрний зорилго нь юу юм гэхээр би GTA 5 компьютер дээр асуудал тоглож байгаа. GTA Online олон жил тоглож байгаа. Одоо шинэ Heist гарч ирж байгаа DLC тэгээ тэр мөрөд тоглох баг. Гэхдээ нөгөө контроллероор одоо бид нар joystick гэж ярьдаг байсан. Уул нь joystick гэдэг нь энэ л дээ тий. Joystick гэдэг нь уул нь энэ. Гэхдээ бид нар joystick гар гэж ярьдаг байсан. Яг ийм joystick-ээр юу GTA ерөөсөө амьдралдаа тоглож байгаагүй. Тэгээд одоо GTA 6 чинь эхлээд консол дээр гарна шүү дээ. Юун дээр гарахгүй. PC-н дээр гарахгүй. Тэгээ тийм болохоор тэг PC-н дээр баг жил 2 жил болчихж байгаа. Тэгээ шууд ихний өдрөөс нь стрим хиймээр байгаа байхгүй. Тэгээд тийм учраас эхний өдрөөс нь стрим хиймээр байгаа учраас PlayStation дээр тоглож таар PlayStation 5 дээр тэгээ одоо 5 Pro авах нь одоо хайшин тэгээ яаж яхад үнэтэй байгаа болохоор тэгээ байгаа 5 дээр л тоглоно гэж бодож байгаа. Тэгээ тийм болохоор наа PlayStation дээр бас давхар стрим хийнэ гэж бодож байгаа шүү. За үзье. Энэ бол зүгээр трейлер бол биш зүгээр cover art reveal байх хэвээр. Yeah. Vice City, baby. We back. Yeah, sharp as fuck. Яа, GTA-ийн cover стил бүр iconic те. Яа, Lucia нөгөөдг нь хэн блэ? Гол дүр нь, гол хоёр дүр нь нэг нь эмэгтэй Lucia, эрэгтэй нь хэн блэ? Оо, 6 сарын 20. Yes, 6 сарын 25 pre-order. PlayStation дээр шууд pre-order хийнэ. PlayStation Store гацвах та. Ёо, 6 сарын 25. PlayStation Store wallet-тай цэвэрлээрээ, бишээ цэнэглээрээ. За $70 байгаас 80 байх магадaltaй гэдэг байгаа. Арай 100 2-тай гарахгүй хаа. 80 байх магадaltaй л гэж яриад байгаа. 70 дээр л хязгаарлаасаа. Please 70 дээр хязгаарлаасаа. Excitement барьж дийлэхгүй шүү. Official downloadable artwork гэж шүү. Энд чи сайт руу ороод татаж болохоор байгаа юм байна. Хуучин та нар мэдэж гин үгүй. Вебсайт, тоглоомны, киноны вебсайт гэдэг ямар гоё юм байсан бэ? Тэр experience одоо бараг байхгүй шүү. Тэ нараа консол дээр байхгүй. Хуучин юмны вебсайт гэдэг. Holy fuck. Oh shit. Вайса Jason Jason Lucia аахгүй. Ингээд трейлер мэлэр үзэж болж байна. Artwork-ууд энэ үзэж болж байна. Downloadable artwork. Oh nice. Animation байгаа юм байна. За эднэрийн татчих болох нь screenshot-уудыг бүгдийг татчих болох юм байна. 70 screenshot байгаа татчих болох нь artwork wallpaper-ууд. За эднэрийг татнаа. Эднэрийг хэдүүлээ. Downloads яашаа татчих. За. Тэгтээ яг сайт нь бол яг бүр хуучны классик сайтууд чигч биш л байна л та. Тэгтэл киноны юуны сайт гэдэг ямар гоё байдаг байсан гэж бодож байна. Санаж байгаа хүмүүс байвал дуртай сайтуудаа хуваалцаарай киноны. Одоо жишээ нь би Clash of the Titans-ийн сайтнс амар дуртай байсан шүү дээ. Амар орж оронгоо тэгэл амар аюуны яваал. Тэгэл ингээл юу нөгөө нэг Manx-ноттай Perseus алалцж байгаа дүрс нь явж ингээл интро орж ирээл. Тэгэл нөгөө нэг юм десктопын icon-ууд, folder icon те, icon-ууд, screen saver, wallpaper энэ татж болдог. Яас. Гоё энэ сайт ингэж харсаж бас гоё шүү. Яг тэр үеих шиг биш байгаа ч гэсэн те. За тэгээд 6 сарын 25-нд pre-order эхэлж байгаа маань ямар ч байсан pre-order шууд хийн. Шууд хийн. Одоо энэ дээр л pre-order хийхгүй бол юун дээр би амьдралдаа тоглоомны pre-order хийж байгаагүй санагдаж байна. Яг авж исэн тоглоом мэдээж байгаа. Pre-order хийжсэн ба санагдахгүй байна. Энэ дээр л pre-order хийхгүй бол юун дээр хийх вэ? Яа. За, тэгээд өнөөдрийн бичлэг санаандгүй нэлээд урт болчлоо. Хамтасаа бүгдээр нь баярлалаа. Spider-Man-ы тасвар захиалгын нүгээр энэ бичлэгээр эхэлж байна. 6 сарын 22-ноос эхлээд House of the Dragon-ы үзүр эхэлж байна. Нэг өдөр болгон Odyssey-ийн шинээр одоо нэгдэж байгаа Laser IMAX дээр шинээр дахиж эхэлж байгаа үзүр захиалга нэгтгэд эхэлчихнэ. Тэгээ хамт байгаараа дэлхийн аварга шалралт тэмцээн үзмээр байл циркийн зүүнлийн асар дээр байгаа шүү. Асар бүх тоглолтыг үзүүлж байгаа. Бүх биш том тоглолтууд дээр бүгдээр нь бий байгаа. Тийм тэгээд хамтаас бүгдээр нь баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзлаа.